Мар бараа бүтээгдэхүүн захиалж аваад хохирсан иргэд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт хандгуулсан байна. За сайн чанартай бүтээгдэхүүн гэсэн сошиал сурталчилгаанд автахгүй байхыг албаны хүмүүс анхааруулж байна. Саяхан нэгэн иргэн интернетээр угаалга эдлэгэн сайн бидэвтэйхэн сайн чанарых гэж сурталчилсанд найдаж биеийн тамирын хослол гэрээрээ хөргүүлж авчээ. Гэтэл 7 чуналгүй хувцсаа угааснаар зарах эхэлсэн байна. 300 сая төгрөг зарцуулсан эд нь ганцхан угаалтаар будаг нь урсаж сунаж өмсөх аргагүй болжээ. Борлуулагчид нь гомдол мэдүүлэхэд зарсан барааг буцаахгүй гих. Хорооныхоо цагдаа тантахад иргэд хоорондын марга учраас нөлөөлж чадахгүй гэж яг үүнтэй төстэй байдлаар хохирсан иргэн бидэнд хандсан юм а. Өмнө нь би онлайнаар захиалга хийгээд тэгээд зургнаасаа шал өөр бараа ирчихсэн. Сая 9 сард болохоор захиалсан чинь бас одоо 4 сар хугацаа болж хагаад ерөөсөө ирээгүй. Ер нь тэгээд гадуур 100% төлбөрөөр төлөөл бараа чинь ирнэ гэсэн зар айгуух явж илээ. Энэ бол ердөө хамгийн энгийн наад захын жишээ. Хөл хорой тогтоосонтой холбоотой иргэд худалдаа авалтаа цахимаар хийхээс өөр сонголтгүй болсон. Энэ үеийг ашиглаж иргэдийг хуурах, залилах хэрэг нэмэгцээр байгааг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар цагдаагийн байгууллагаас өгсөн тоо баримтаас харж болно. Интернет худалдаа бол итгэл чанар дээр суурилсан бизнес. Хэрэглэгчид хамгийн чанартай, найдвартай бараа бүтээгдэхүүнийг хэлбэр худалдаа авахыг хүсдэг. Би итгэдэггүй шүү дээ. Өөрөө нөгөө мэдэрч авах дуртай. Зурагшгүй бодит хөдөлж хүсдэг. Жинхэнэ брэндний манад нүд орж ирэхгүй ш ойлгомжтой. Тэгтэл болон хэрэглэгчтэй хуурахгүй цаг тухайд нь л авчирдаг болчихно гэдгээр олж байна. Хаяг нь тодорхой, гар утсан тодорхой, яг ямар хүн хүргэж ир хизээ гэдэг нь тодорхой байвал захиалчтай ш. Судлаагаар Facebook хэрэглэгч 15-аас 20 хүний нэгэн жилд багадаа нэг удаа онлайнаар бараа борлуулж эсвэл худалдан авалт хийдэг гэжээ. Энэ нь 100 мянган хүн ямар нэгэн байдлаар үүнд оролцдог гэсэн үг. Харин цахим орчин дахь барааны чанар үнэн баталгаатай байдал дээр өдөр тутамд хяналт тавих байгууллага байхгүй гэхэд олно. Ялангуяа хувь хүнээс худалдан авалт хийхэд анхаарах хэрэгтэйг мэрэгжлийн хүмүүс анхааруулж байна. Цахим худалдааг зохицуулах интернетээр үйлчилгээ эрхэлж байгаа хувь хүн аж ахуйн нэгжийг бүртгэлжүүлэх шаардлагатай байна. Иргэд цахимаар худалдан авахдаа нэр хүндтэй тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байгаа баталгаатай суугаар үйлчлүүлэл буух эзэн буцхай ихтэй гэдгийг санах хэрэгтэй болов. Бүгд нэг хатцаар дуусах цахим худалдааны тухай хуультай болцсон байна. Энэ одоогор бол Америк нэгдсэн улс болон Сингапур улс, ялангуяа Сингапур улсын хувьд бол яг энэ худалдаа цахим худалдаатай холбоотой асуудал дээр бол маш ихтнээс анхаарсан том хуультай ороо юм бил. Худалдааны нэгдсэн хуультай Америк, Сингапурын хувьд бол. Тэгэхээр Монгол улс хууль эрх зүйн орчин нь өөрөө маш яралтай энийг хууль эрх зүйн орчин дээр оруулах хэрэгтэй. А тэр нь өөрөө тухайлбал бол хатуу хөл хорой бий өнөөдөр энэ ковидын цар тахал хөл хоройтой холбоотой асуудал дээр цахим худалдаа, цахимаар үүсэх бүх юм явж шүү дээ. Хурал зөвлөгөө хүртэл цахим явж шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотой орлуул цахим худалдааны хөлтэй байх хэрэгтэй байна гэж бид нар харж байгаа. Сайн уу.